Таны машин ямар байх ёстой вэ? Ланд 200. Саал шаргалдуу өнгөтэй нь л надад хамгийн их таалагддаг. Машин бол өнгө нь эзэндээ ээлтэй байвал зүгээр. Миний сонирхдаг машин бол хар ангийнх. Маш тийм классик загвартай сонгодог машинууд. Тав тухтай бензин бага иддэг тийм байгаасай л гэж би боддог. Toyota-гийн Grand ч байдаг юм уу те спорт болгоод унах боломжтой өндөрлөөд. Миний машины мөрөөдөл гэх юм бол ягаан Prius 20, Prius 30. Тав тухтай туулах чадвар сайтай машин сонирхдог. Цэвэрхэн өнгөлөг машин дуртай. Subaru улаан өнгөтэйг сонирхдаг. Илүү ажил хийх классик машин сонирхдог. Надад Японоос орж ирсэн машинууд илүү таалагддаг. Приус-аар. Яг бензин бага иддэг. За, машин бол бензин бага иддэг байвал зүгээр. Мэдээ цаг үеэ дагаад байгальд ээлтэй цахилгаан хөдөлмөртэй байвал илүү сайн. Сүүлийн үеийн дэвшилтэт технологиудыг өөртөө нэвтрүүлсэн машинуудыг би сонирхдог. Байнга материалаа зөөн, ногоогоо зөөн, цагаан өнгөтэй 14 их сонирхдог. Одоо хөдөө гадаатай болохоор ч одоо ланд маань тэрнээс арай том дуу хүчтэй машин сонирхдог шүү дээ. Өөрт тухтай тохилог байх юм бол заавал үнэтэй байх албагүй. Очих газар маань аюулгүй хүргээд өгчихвөл машин хэрэгтэй байдаг. Мянган хүсэл нэг дор, мянган машин цэг мн.